Зохиолч Сойрхын Пүрэвсүрэн. Унган морь явгалдаггүй. Богино өгүүллэг. Дүмп шагдрын унжава алаг морь улдаж, сул хайрга дагжуур хөрсөнд бүдрэх тоолон жолоогоон дугтарч, эмээл дээрээ өгцгөнөн давчина. Бүтэн 7 хоног эмээл тохом салгаагүй хөөрхий адгуус хүний хэлээр ярьдагсан бол хэдэрлэж хэрэлдэн гомдол тоочих байсан бизээ. Дөрөө хатуутай дүмб гэж ойр тойрны хүмүүс нь зэмлэх шоолохын тэг дундуур ярьцгаадаг нь оргүй хоосон ч биш билээ. Шингэх наран сүүлчийн цацрагаа эвхэн баруун хойно хүглийг дүгнэгэр уулын атрат магнайд хальтчин жаргах дор энгэр заамаар үлээх зэврүүн салхины сүлжээс задарчих шиг болж хялганы толгой бөхөлцтөл үлээв. Намрын найл гуниг дагуулan хуйргнаж хөндүүр бодлын тэнжээг нь чивчэртэл татаж уй дарна. Шү гэж амдаа явдансаар тохой илүүтэй товцог ташуураар мориныхон ташааг байн байн гуйдна. Би чинь хаашаа зорж хаа хүрэх вүлээ гэж бодох тэнхэлгүй. Өдөржин шөнжин өлөн зэлмэн яваа дүмбийн толгой маналзан заадал бүрээрэн салах шахан янгинана. Намрын адаг сар шавтарч хүйтний эрч наашилсан цагаар нэмгэн тэрлэгтэйг илдэрч яваадан бүрч гутарна. Гэвч түүнд буцах бодол байсангүй. Хаа нэг гүйлдэх үлийн цагаан огтныг хараад хөөж очоод барьж яваад өмгчгмөр санагдавч нүхнээс нүх рүү жирих огт нь түүнд баригдтал өдий билээ. Уржигдэр үдэш таарсан айлын тавгнаас авч өвөртөлсөн ганц ааруулыг хэд хуваан өдөржин хүлгсэн дүмбийн ходоодноос гашуу оргисон хар шүлс цээж гашууртал ам дүүрч байсан нь одоо юучгүй дундарч ам хуурайшин омголцсон уруулаан долоосоор хилэн тагнайдаа наалдах шахаж явлаа. Тураг ядархаараа уулаан хүн явгархаараа ургаан гихчээр говьд бэрэлсэн өргөмлөгчийн бараатахаар цогж гарсан дүмб шагдар өнөөдөр эцэж цуцсан хөшиг шахсан морион давчин энхүү зүдэрч яваач. Хангай өвөрлөж их цөлийн манх арлах шүдлэн говийн уужим нутагт амь зууж явсан дүмбэд унааширч сулдсан хүрэн алаг үрээнээс өөр минийх гэж тоолох өнчин ишигч үгүй билээ. Эдэрхэн насны эр хүний сэтгэлд эмээл хазаартай хүлэг дүүхэлзэнхэн багтдаг ёсоор малын хариулж бор хоног өнгөрөөдөг баян самдангийн залуу эхнэрт сээтгэнж түүний хариуд хаа нэг торгон инээдээр шагнуулж явсан гэгээн дуртгал цээжнийх нь гүнд гуниг баясал сүлжин явлаа. Нодин намар мал оторлохоор хөг зүүсэн хуцуухантай хэрэлдэж бөөрн түмбийсэн төлөг борлон сувайголцуу хонь ямаа хариулан хангайн царам тийш нүүж явхад нь самдан эхнэртэйгэн эргэж ирээд буцсан тэр нэгэн дурсамж өчигдөр мэт бууна. Тэр өдрийн ганц нэг ялмаа хийлсэн бүүдгэр үдэш голын тэртээ хэдэн айлд очин хэдэн майхан хураачхад ригээд ганцгалж ирсэн цагаан дайлангаасаа боодолтой даалуугаа авч шар хийлгэн сэгсрээд өвөртлөх самданг дургүйхэн харах эхнэртэй. Чи унтаж бай гэж захирангуй хэлээд давхиад явчихаж билээ. Сарны сарвалд яргалан хэвэх хонь ямаа тал дүүргэн хэвцэн харагдана. Хангайн нохойноос болгоомжилж умгар майхныхаа гадаа эмээлээ дэрлэн хэвцэн дүмб оч хаялах галд мод нэмэн тэнгэрт жирвэлзэх одод ширтэн хэвтэж байлаа. Майхан голлон дэвссэн дүмбийн гудсан дээр дээлээ нүмрэн хэвцэн цэмээ бүсгүй хөл нүцгэн гарч ирээд шагдраа гэж эрэлхүү дуудахад өөв гэсэр өндийж харав. Наашир би айгаад байна гэхэд дуртай дургүй эвшээсээр очвол миний утсыг авчих. Хоньны захад галын дэргэд хэвтмээр байна гэж хэлээд нөмөрсөн дээлнийхээ хормой доогуур эрээн булчингаа гялзуулан алхахад дүмб шагдар муу гудсаа хуйлан суговчлаад үг дуугүйхэн дагаж ивлээ. Тэр шөнө одод шуугтал сайхан бүсгүйн анхил үнэрт мансуурч торго шиг зөөлөн биетэй танхил цээжийг тас тэврэн эр хүний жаргалыг анх удаа дүүрэн эдэлж хонсонсон. Баян самдан хар сэртэйч гахаа явган нохой нүцгэн дүмб шагдрыг тоож хардалгүй өдийг хүрсэн билээ. Олны олон дотор нэг нүдээр ширвж хардгүй цэмээ бүсгүй олны нүднээс далд хоёулахнаа байхдаа гоо үзэсгэлэн гойлог биеийн өвөр дээр нь харамгүй дэлгэж эрг тэнх айлаараа дүмб шагдрыг согтооно. Би чамтай байхдаа л бүсгүй хүн гэдгээ ухаардаг гэж хошуу шүмбийлгэн хэлэхэд нь хагартлан баярладаг шагдар яг үнэндээ өөрөө л цэмэд эрхэлж хүн болсны аз жаргалаан амталдаг байлаа. Энэ бүхнийг эргэж санахад ядарч туйлдсан бие нь сэрэг шиг болгож урагш гიშгэхийг болсон морион хөтлөн газрын өөнд хөл тойвон алхаж явхдаа ятж худаг бараатуулаад орхих юмсан. Илсэн цөлд ангаж хатан шазайтал тарчлан та гэж унлахын ганц морион өрөвдөн бодгож. Бүсэндээ зүүсэн богинохон тонгоргоо хэд дахин тэмтэрч зовоож хүлснээс гэж шийдэж ядан эргэж харахад толгой унжуулсан морин өөрийнх нь бодлыг үл анзаарсан мэт эзний үнэрлэн эвшээж байлаа. 4 жилийн өмнө оторчдын зам дээр дөнгөж төрсөн нялх унаг харангадаж унсан эхэнхээ дэргэд чүүчгэнэн зогсож байхыг олж хараад үхрийн зүгээр угжиж гөлөг шиг дагуулж хүүхэд шиг эрхлүүлж өсгсөн алаг хүрээндээ хутга хуйлж арайч чадахгүй тул магнайг нийлж за яхав хоёулаа зүтгэнэ эргэж хургаж царай алдахгүй дүмб шагдар хөө нэг л шийдсэн бол дүлий дүмб нэрээ даасан шиг даана гэж шазуур зун хэлв. Үдшийн цагаан гэгээ тасарч бүрийн нөмөрсөн шөнийн талд сарны бүүдэн туяа алгуурхан гийсээр хол саахалтын газар бараантан харагдана. Дийнхүү морь хүн хоёр хоёулаа бүдчин алхаж явтал сарны тусал газарт асгарсан мэт ёлтон цагаан гэрэл цайвалзан харагдахад ашгүй дэрс харагдлаа. Энэ хавьд худаг байж л байгаа хэмээн горь тээсэн бодлыг нь батлах мэт алаг үрээн хоёр самсаагаан дэрвитл уртаар амьсгаа татан агаар сорон үнэрлж байлаа. Үнэхээр хэдэн цагаан дэрсний ар шил дээр амны усны жаахан худгийн амсар дарсан модон тагийг хэдэн хөгчлуугаар дарж орхисон байв. Худгийн дэргэд орхисон жижиг онгоц хов хуурай агаад хорчидл хатсан ховоог мөнөөх онгоцны бариулаас алдуурах аргагүй уйж орхисон нь энэ хавьд нутгалж ясан айлынхан ангаж цангасан хүн ирвээс бэлэн ховоогоор ус татаж амь сунгаг хэмээн боддог говь нутгийн нинжин сэтгэлийн мэнгэ байлаа. Яаран сандран таглааг нь авч тонгоож харваас тэр доор мэлтэлзэх чандман эрднийн хорвоод хосгүй чийг сэнгэнэж тэнгэрт мандсан сарны туяа нааш цааш ёлтолцож үзэгдэв. Ус амьтай гэж үний юм. Худгийн доод ёроолд буй усанд сарны туяа эрхлэн тоглож байна хэмээн алаг мориндоо хэлээд сар хийлгэн ховоогон шидэж удаж төдөлгүй ус цалгиулан татаж гарган ховоогоор нь хэд балгаад мориныхоо хазаарыг мулт татан самсаа нь хатсан хошуунд ойртуулав. Усны амтыг гайхаж амтрхан их үн цэнтэйг ухаарсан шагдар онгоцонд хийхээс харамлан тэнхүү алагын аманд ховоогоор нь барьсан хэрэг байв. Худгийн ус хоёр хамраар нь буцаж годгодон залгиж чадахгүй болтол хатсан алаг морьтойгон ховоотой усаан ээлжлэн залгилсаар нүд онгойход худгийн уснаас ховоодож жижиг онгоцыг хальтал дүүргээд сайтар буцааж таглав. Худаг тойрсон таан хүмүүлийн хатсан өвсийг шир шир хийлгэн хазах морио атаархангүй хараад өөрийнхөө өлснийг сая л мэдлээ. Цүрийтэл ус залгилсан хоосон ходоод хоол нэхэн хоржигнон. Өдөржин ангалцтал хатсан тархиан атгалан хэсэг суугаад алаг үрээний эмээлийг авч сул тавилаа. Эмээлийн тэрлэн тохмоо дэвсэн хажуулаад хэдэрч яваа тэрлэгээ нүмерэн атирч унтах санаатай нүдэ анин хэвтэв. Би хол нутаг руу явна. Манай нөхрийн найз намайг дагуулад явна гэсэн хэмээн цав цагаан шүдээ яралзуулан инээж буй цэмэгийн төрх сэтгэлд нь ургаад байлаа. Чи явж яах юм бэ гэж арай ядан хэлэхдээ надад ингэж хэлэх эрх мэдэл байх биш дээ хэмээн гуниглангүй суусан нь бас санаанд нь орж өөрийнхөө үнцнийг дэнслэн байлаа. Өөлөх нэ гэж хэлсэн бүсгүй бүрч чангаар инээс нь сэтгэлийн мэрэд байх шиг санагдахад нүдээ тас анив. Нөхрийн чинь найз юун хүн юм гэж асуухад барагдахгүй хөрөнгөтэй баян ирэхөө. Надад дурлсан байхаа гэд тэнгэрт жирвэлзэх оддыг үргэтэл тас тас инээсэн нь чихэнд нь сонсогдох шиг болоход ухсхийн босоод толгойгоо базлан суув. Намайг явчих бол чи яах вэ гэж өдөнгүй асуусан бүсгүйг хараад ялимгүй шаралгуу зан натгаж би юу энэ нутгаас явна. Дахиж чамд харагдахгүй хол явна гэхэд чи чадах уу гэж хэлээд цангинт линээсэн цэмээг харж хор шарн буцлан босон харайж би явлаа хөө гэд мориндоо мартахад тэгээ тэг гэсээр хоцорсон билээ. Хорогдох юмгүй дүмб шагдар өөрийн өмчний алаг морин давчин нэг л мэтгэд чанх өм зүг рүү хар гүхээрэн цогж байлаа. Намайг гэж тосч явах эгч минь би шүү хэмээсэн зөрүү бодлол толгойд нь манарч байв. Энэ бүхнийг бодоод хэсэг зуур тэчятан уурсаад арайхийн тайвширч үүрглэх мэт тонголзон суухад аманд нь дүүрэн дүүрэн тэргэлдэх сарны цайвар гэрлээ хөө. Дүнжин дүнжин толгодыг нааш цааш нь ганхуулна да. Дүрлгэр алагнуудын бодон бодон суулаач шиг минийх л биш хүнийх л хойно яалаач шиг яах вэ хөө гэсэн гунгнуур аятай шалиг дууг хүлхэн гунгонж байлаа. Энэ үдшээс хойш 3 хоногийн дараа харангадан унсан дүмб шагдрыг дүүрсээр ирсэн хүргэн ах нь эхнэртэйгэн хамжин зуурсан шүдийн гүнжин зэлгэн цай балгуулж байлаа. Хэвээ минь дээ. Нааш гих ах дүүгүй эр ганц амтан намайг л бараадах гэж явган нүцгэн зүтгэсэн байлгүй гэж уйлан хайлан үглэх эхнэртэй хандан арын хоолон элсийг баран алдаад унтчихжээ. Нэг муу алаг үрээ бас шазаагаад унтчихсан байсан. Би эргээд мордъё доо. Турууга мулдартал элс туулсан байлгүй. Жаахан цийдэм цутгаач болдгой өгье гэд өндийхэд гадаа уяан дээр хөлн солбон арай ядан ирсэн алаг морь эзний дуудан үүрсэж байлаа. Унган морь эзнээ орхидгүй ажээ. Зохиолч Сойрхийн Пүрвсүрэн 2021 оны 10 сарын 13. Уншсан Эрхэн Баярын Батдорж 2025 оны 11-р сарын 20.